өмнөх хичээлээр ариун сүнсний хэл яриатай холбоотой 3 бэлэг авиасын талаар үзсэн билээ. Тэдгээр нь харь хилүүдээр ярих, тайлбарлах ба иш үзүүлэх. Тэдгээр бэлгүүдийг хэрхэн хэрэглэх талаар та бүхнийг дагуулган дасгал хийсэн. Ойролцоогоор 80% амжилттай байсан. Бурханд үүний талаар талархъя. Ариун сүнсний өгдөг бусад 6 бэлэг авьяасыг энд товчхон сурцгаая. Тэдгэрийг хүч чадлын ба илчиллийн гэсэн 2 дэд хэсэгт хуваая. Та нарт өгсөн тоймд бүү хуртаарай. Танд бүрэн тоймыг өгөөгүй. Илүү цааш дэлгэрүүлэн үзэх юм байгаа юм шүү. Гэвч бид байгаагаасаа эхэлнэ. Энэ тоймыг эмгтэй хүн бичсэн юм. Түүний балан дуусаад тэгээд л зогсчихгүй юу? Тиймээс тойм маань тэр хүрээд зогссон хэрэг. Гэвч бид үүнд талархаж алгаад хашицгаая. Тэр одоо хаана байгааг би сайн мэдэхгүй байна. Тэр эмгтэй шалгалтаа амжилттай өгөхийн төлөө залбирая. Тэр бүх цагаа үүнийг бэлтгэхэд зориулсан юм шүү. За одоо хүч чадлын 3 бэлгийг үзсгээе. Эхнийх нь итгэлийн бэлэг авьяас. Шинэ гэрээнд итгэлийг маш их хэрэгэлсэн, зөвхөн хүн итгэлээр амьдрна гэж. Миний бичсэн амьдрах итгэл гэдэг номыг та уншаарай. Итгэгч бүхэн тийм л итгэлээр амьдрах ёстой. Галат 5-р бүлэгт ариун сүнсний үржимс дотор итгэлийг багтаасан байдаг. Бэлэг авьяас ба үржимс хоёр бол өөр өөр зүйл. Кристмас мод болон альбины мод хоёр ямар ялгаатай байдаг шиг тийм л ялгаатай. Альбины мод үр жимс ургуулдаг. Жимсний мод үр жимсээ гаргах гэж их цаг хугацаа шаарддаг. Түүнийг арчилж тордох хэрэгтэй. Харин Кристмас мод үр жимс ургуулдаг юм. Түүнээр үр жимс шиг харагдах янз бүрийн гоё тоглоомл зүүдэг. Арчлах шаардлагагүй. Үр жимс ургуулах гэж олон жилийн цаг хугацаа шаардахгүй. Тун амархан босдог. Бэлэг авьяас авах нь үүнтэй адил юм. Хүлэн авахд 30 секунд л хангалттай. Энд л ялгаа нь байгаа юм. Үр жимс бол маш чухал сэдв билээ. Бид одоо энэ талаар ярилцахгүй. Бид бэлэг авьяасын талаар л ярих юм. Итгэлийн үр жимсийг итгэлтэй байдал гэж ярьдаг. Грек болон еврей хэлний итгэлийг оюун санааны гэхээс илүү зан чанартай холбож үздэг юм. Сонирхолтой байгаа биз? Итгэл бол үнэндээ итгэлтэй байдал юм. Энэ бол Бурханд өөрийгөө зориулж байгаа хандлага. Итгэлтэй байдал нь тодорхой сургаал номлол доктринд өөрийгөө зориулахад хамаатайч. Энэ нь хоёр төгчн юм. Эхлээд Бурханд хамааралтай байдаг. Бид энд итгэлтэй байдлын үр жимсний тухай бус харин итгэлийн бэлэг авьяасын тухай, агшин төдий хугацаанд хүлээн авдаг зүйлийн тухай ярьж байна. Итгэлийн бэлэг авьяас гэж юу вэ? Би өөрийнхөө тодорхойлъё. Бурханд байдаг итгэлийн үрийг ер бусын байдлаар итгэгч хүнд суулгах сүнслэг бэлэг юм. Та хүссэн учраас авчдаг ч юм биш. Бурхан өөрөө өгдөг бэлэг юм. Үүнийг ойлгохын тулд Библийн 2 ишлэлийг харцгаая. Марк 11:21-23. Есүс инжири модыг үл таалж чамаас хинч хизээч дахин жимс бүү идэг гэж хэлсэн юм. Петр санаж багшаа хараач таны хараасан инжири мод хатчихж гэхэд Есүс тэдэнд хариулан Бурханд итгэх түн гэж. Монгол хэлнээ Бурханд итгэх түн гэж хэлсэн энэ үгийг грек хэлнээ бол Бурханд итгэлтэй бай гэж бичжээ. Ингээд харвал өдөр шөн шиг ялгаатай байгаа биз? Хэрв Бурханд байдаг итгэлээр алив зүйлсэд хандан ярьвал Бурхан ярьсан юм шиг тэдгээрт нөлөөлөх болно гэж Есүс хэлжээ. Өөрөөр хэлбэл Бурханы итгэл энэ модны хувь заяаг өөрчилсөн юм. Миний үг яг л Бурхан Аавын минь үг шиг тийм л нөлөөтэй болсон билээ гэж хэлж байгаа гэсэн үг. Бурхан ертөнцийг үг хэлээрээ л бүтээсэн гэдгийг санаж байна уу? Тэр ярихад юмс бий болсон билээ. Тэгээд 23 дугаар ишлэлдэр амлалт өгч байна.
Үнээр би танарт хэлье. Хэн боловч энэ ууланд хандан өргөгдөж тэнгис таягдах тун гэж хэлэхдээ зүрхэндээ эргэлзэлгүй харин хэлж байгаа нь бүтэн гэдэгт итгэвэл тэр чинь ёсоор болно гэж юм. Бүхнийг багтаасан байгаа биз? Хэн боловч хэлж байгаа нь бүтэн гэвэл бүтэн юм. Бид зүгээр л өөрийнхөө хүслээр ингэж хийж чадахгүй. Бурхны итгэл бидэнд байсан цагт л ингэх боломжтой. За одоо Матай номын 17-гийн 20-ыг харцгаая. Есүс хэлэхдээ, Есүс, итгэл чинь бага учраас үннээр би танарт хэлье. Хэрв гичийн үр төдийхөн итгэл танарт байвал энэ ууланд эндээс тийшээ нүү гэж хэлбэл тэр нь нүүн. Танарт боломжгүй юм гэж байхгүй болно гэж юм. Өрнүүдийн дотроос хамгийн жижиг үр болох гичийн үр төдий бурхны итгэл байвал уулыг нүүлгэнэ гэж байна. Өөрөөр хэлбэл итгэлийн хэмжээ нь биш, итгэлийн чанар нь чухал гэж юм. Тодорхой нөхцөл байдал, тодорхой зорилгын төлөө гичийн үр төдий хэмжээгээр бурхны итгэл танд ёр бусын байдлаар өгөгдөх итгэлийг итгэлийн бэлэг авьяас гэнэ. Та тэр бэлгийг хэрэглэх бүр та илүү үр дүнтэй байх болно. Энэ төрлийн итгэлийг хэрэглэж дууссаны дараа та өдөр бүр амьдрах энгийн итгэл рүүгээ шилжин амьдрна. Энэ бол итгэлийн бэлэг юм. Энэ нь бусад бэлгүүдийг идэвхжүүлдэг. Дараагийн хоёр бэлгийг илэрхий үйлчлэхэд нөлөөлдөг. Бидэнд хуудас эргүүлж өгч байгаа Фену Ахмайн энэ видеогоор дүр төрхөө мөнхөллөө. Тэгэхээр дараагийн үзэх бэлэг бол идгэх бэлэг. Грек Библиэлд энэ бэлгийг олон тоогоор бичсэн байгаа. Идгэх бэлгүүд гэж. Эдгэрэл бүрт бэлэг байдгаа гэдэгт би итгэдэг. Зарим номлогчид тодорхой төрлийн өвчнийг идгэх тодорхой итгэл өгсөн байдаг. А жишээлх юм бол надад нуурын өвчин идгэх итгэл байдаг. Бүдүүн болон шулуун гидсний элдв өвчин идгэх итгэл надад бий. За мөн үе мөчний өвчнийг идгэх итгэл бий. Саяхныг хүртэл хүмүүсийн хараа гидгэх тал дээр надад ямар нэг итгэл байсангүй. Саяхныг хүртэл гэдэг нь саяхан би Пакистанд залбирч байхад 10 хүн хараа орсон юм. Энэ бол шин зүйл бөгөөд цаашид юу болохыг би хэлж мэдэхгүй нэ. Харин олон жил би нурууны өвчтэй хүмүүсийн төлөө залбирахад ихэнхдээ тэд эдгэрдэг. Эдгэрлийн бэлгийг бид хоёр байдлаар ойлгох хэрэгтэй. Эдгэрэл бүрт тусдаа бэлэг хэрэгтэй. Замун зарим хүн тодорхой өвчнийг л эдгэх бэлэгтэй байдаг. Зарим нь үе мөчний өвчнийг эдгэх итгэлтэй байхад зарим нь дүүлий, сохор, дотор эрхтнийг эдгэх итгэлтэй байх жишээтэй. Бурхан янз бүрээр ажилдаг болохоор бид ариун сүнсэнд мэдрэмжтэй байх хэрэгтэй юм аа. Ариун сүнсэнд мэдрэмжтэй байх хэрэгтэй. Ойлгов? Эдгэх бэлэг нь ёр бусын аргаар өвчнийг эдгэхийн тулд бурхнаас өгөгдсөн бэлэг юм. Ойлгосноо? Эдгэрэл бол өвчнөд холбоотой. Эдгэрэл хэрэгтэй хүн бол өвчтэй хүн юм. Ойлгов? Лук 5:17 харъя. Нэгэн өдөр түүнийг сургаалаа зааж байхад нь тэнд Ерүсэлим, Ивидэ болон Галилийн бүх тосгодоос ирсэн хэсэг хуулийн сургагч нар болоод фарисеучууд сууж байжээ. Эдгэлтийг гүйцэтгэхийн тулд эзний хүч түүнд өгөгдсөн байв. Эдгэлтийг гүйцэтгэхийн тулд эзний хүч түүнд өгөгдсөн байв. Эдгэлтийг гүйцэлдүүлэхийн тулд эзний хүч түүнд өгөгдсөн байв гэж хэлснэг анхаар. Бурхны эдгэрлийн хүч хүний биенээс өвчнийг зайлуулж, оронд нь эрүүл мэндийг өгч байлаа. Гар тавилтаар, эсвэл тос түрхэх замаар ариун сүнсний хүч чадлаар өвчтөе хүнийг эдгээдэг. Гол эдгэрэл нь өвчнөнтэй холбоотой. Дараагийн бэлэг бол гайхамшгийг үйлдэх бэлэг. Гайхамшиг нь эдгэх бэлгээс өөр. Жишээ нь миний үйлчлэлд нэг ийм юм тохиолдож байлаа. Дунд чихэн
өрөвсөлтөө хүний төлөө залбирахад эдгэрдэг. Харин мисс заслаар дунд чихийн авчихсан хүнийг эдгэж болохгүй юм. Яагад гэвэл эдгэх дунд чих тэнд байхгүй учраас. Надад тохиолдсон хоёр үйл явдлыг би сайн санаж байна. Нэг хүн над дээр ирээд миний чихний төлөө залбирч өгөөч гэлээ. Түүний чих яасны нь би асуугаагүй дээ бурханд талархдаг. Би залбирсан. Тэр дараа нь эргэж ирээд би эдгэрсэн гэлээ. Би таны юу эдгэрсэн гэж асуухад тэр миний дунд чих байхгүй юм. Харин одоо би дунд чихтэй болсон. Би эмчд үзүүлж зураг авахулахад миний чих хэвэн болсон гэдгийг мэдсэн юм. Энэ бол гайхамшиг. Та ойлгож байна уу? Энэ бол эдгэрлээс илүү давсан зүйл юм. Гайхамшиг нь голдуу тэр дарав болдог. Голдуу ил тодорхой харагддаг юм аа. Харин эдгэрэл нь голдуу далд болдог учраас тэр бүр ил харагддаггүй. Жишээ нь хин нэгний илэг эдгэрсэн бол тэр дарав шууд мэддэхгүй харагдахгүй. Замун эдгэрэл нь үйл явцын дунд бас болдог. Зарим хүн эдгэлэх гэж ирээд тэр дарав эдгэрэл нь болохгүй болохоор урам алддаг. Харин таны дотор эдгэрлийн үйл явц эхэлсэн бол үүнийг та үргэлжлүүлэн хүлээн авч байгаадаа итгэх ёстой юм. Би хүмүүст та одоо бурхны ер бусын хүч чадалд холбогдож байна. Тиймд үргэлжлүүлэн холбоорой гэдэг юм. Яаж үүнийг хийдэг вэ? Ер нь бол бурханд талархаж холбогддог. Та баярлалаа эзэн, та надад хүрсэнд. Та хүч чадал миний биед ажиллаа хийж байгаад баярлалаа гэх мэтэр эзэнд талархах. Зовөр мэдрэх бүртээ өвчний ямар нэгэн шинж тэмдэг илэрхэд та баярлалаа эзэн, таны ер бусын хүч чадал миний биед ажиллаа хийж байгаад гэж хэлээд талархаарай. Та ийм байдлаар хандхад эдгэрэл бүрэн дүүрэн болдог юм. Харин та эдгэрлэхийн тулд залбирахад бурхан таны биед хүрсэн ч та бүрэн дүүрэн эдгэрэл авалгүй. Юу ч болсонгүй гэж хэлж байгаа бол та бурхны ер бусын хүч чадалд өөрийгөө үргэлжлүүлэн холбоогүй байна л гэсэн үг. Тийм учраас эдгэрлийн үйл явц эхэлсэн цагаас хойш та бурхны ер бусын хүчнээс өөрийгөө салгалгүй талархсаар байх хэрэгтэй юм аа. Гайхамшиг бол итгэлийн бэлгээр тэр дарав үйлдэгддэг. Олон янзын гайхамшигт үйл хийсэн хүнийг судлыг гэвэл Илишаг судал. Түүний үйлдсэн гайхамшиг бүр хачирхалтай гэмээр итгэлийн үнсээр дамжуулан хийгдсэн байдаг юм. Жишээ нь Ерихугийн гадна байх булгийн усны чанар муу байлаа. Тэр савтай давсаваад булгийн ихэнд очиод жаахан давс цацаад эзэн ийн хэлж байна. Би энэ усыг цэвэршүүлсэн юм гэхэд тэр ус цэвэршсэн билээ. Өнөөдрийг хүртэл 2000 жилийн дараач тэр булга цэвэршсэн хэвээр байгаа билээ. Давс тэр усыг цэвэршүүлээгүй. Харин итгэлийн үлсээр бурхны гайхамшиг тэр усыг цэвэршүүлсэн юм. Өөр нэгэн удаа иш үзүүлэгч нарын хөвгүүд нэг тогооноос холлож байхдаа тэр тогоотой хоол хортой байхыг мэдлээ. Илиша хэсэг гурил аваад тогоо руу цацхад тэд тэр тогоотой хоолноос хантлаа идэцгээж хоол бүр илүү гарсан юм. Гурил хоолыг цэвэршүүлээгүй. Харин итгэлийн үлсээр бурхны гайхамшиг болсон билээ. Өөр нэгэн удаа шавнар нь Йордан голын ирг дээр мод бэлдэж байхад сүхнийхэн толгой сугарч Йордан голд унчихжээ. Йордан гол бол их шавартай гол шүү дээ. Сүхний толгой гол дунсан бол голын ёроолд зүгээр л унчхаагүй. Шаврт зоогдсон гэсэн үг юм. Илиша хаан унсан тэр газарт нь сава мод шидэхэд тэнд унсан сүхний толгой голын мандалд хөвөөд гараад ирсэн юм. Сава мод сүхний толгойг хөвүүлээгүй. Харин сава модыг итгэлээр шидэхэд бурхны гайхамшиг болсон юм. Ойлгов? Та одоо зарчмыг ойлгож байна уу? Заримдаа тэнэгч гэмээр юм үйлдэхэд гайхамшиг болдог. Есүс дээр төрөлхийн сохор хүн ирэхэд Есүс газар руу нулмаад хэсэг шороотой зурч тэр шороогоо өнөөх сохор хүний нүдэн дээр наадаг. Номлогч нар шүлсээ нулимж болохгүй гэж боддог байхаа юм. Есүс газар нулмаад шороотой холж сохор хүний нүдэнд түүнийгээ наасан шүү дээ. Яв Силамын цөөрөмд угаа гэж хэлжээ. Хачирхалтай байгаа биз? Сохор хүн хэлснээр нь хийгээд эргэж ирэхдээ хараатай болжээ. Шавар түүнийг эдгээгээгүй. Цөөрөмч түүнийг эдгээгээгүй. Харин сохор хүн итгэлээр Есүсийн үйлсэд хандсан учраас эдгэсэн юм. Хүч чадлын эдгээр 3 бэлэг нь ерөнхийдөө бол энэ юм а. Гол нь Библиэд тэдгэрийн талаар хэрхэн хэлснийг товч танилцууллаа. Харин одоо илчлэлийн бэлэгт анхаарлаа хандуулцгаая. Эхнийх нь голдуу мэрэгэн ухааны үг гэж орчуулагддаг бэлэг юм. Харин грекээр мэрэгэн үг гэж хэлжээ.
итгэлийн бэлэгтэй адил төстэй гэж мэрэгэн ухааны бэлгийг би үздэг. Бурханд бүх мэрэгэн ухаан бий. Хэрв бурхан бүх мэрэгэн ухаанаа бидэнд өгчихвөл бид түүнийг нь даахгүй нурах болно. Харин мэрэгэн ухаан хэрэгтэй үед бурхан ер бусын аргаар өөрийн мэрэгэн ухаанаас бидэнд хэрэгтэй хэмжээгээр өгдөг. Мэрэгэн ухааны мөн чанар нь чиглэл өгсөн хэрхэн үйлдэх ёстойг заасан байдаг. Юу хийх ёстойг хэлж өгдөг байна. Мэдлэгийн үг нь үүнтэй төстэй боловч мэрэгэн ухаан бус хэрэгтэй мэдлэг өгдөг аж. Тодорхой зорилгыг биелүүлэхийн тулд бурхан тодорхой хэмжээгээр бидэнд мэдлэг өгдөг билээ. Хорог 30 жилийн өмнө бурхны хүмүүсийн дунд мэдлэгийн үгийг хэрэглэх тохиолдол ховор байлаа. Харин одоо цагт бол элбэг болж юм. Бурханд үүний төлөө талархацгаая. Эзэн энэ бэлгээ хэрхэн ажилуулдаг вэ гэхээр өөрийн хүмүүст байгаа хэн нэгэн хүнд буй өвчнийг мэдлэгийн үгээр илчилдэг юм. Хинд ч хэлж байгаагүй өвчнийг нь илчлэхэд нөгөө хүн эзэнд итгэж эдгэрлийг хүлээн авах хүсэлтэй болдгоо. Ойлгож байна уу? Бурхан ингэж бидний дотор итгэл төрүүлдэг. Мэдлэгийн үгийн жинхэнэ зорилго нь итгэл төрүүлэх юм аа. Рүүтэд заримдаа эзэн мэдлэгийн үгийг өгдөг. Өнгөрсөн 4-р сард Их Британд бүтэн сайны цуглаанд би номлосон юм л да. Тэр цуглаан бол эдгэрлийн цуглаан биш байлаа. Номлохоор босох гэтэл Рүүт миний гараас атгаад эзэн надад мэдлэгийн үг өгөх шиг боллоо гэлээ. Би тэгвэл хэлээрэй гэлээ. Харин тэрхүү мэдлэгийн үгийг хэлэхээс өмнө хэрхэн ийм үгэнд хандах ёстой талаар өөрийн британчуудад тайлбарлах хэрэгтэй боллоо. Би тэдэнд хэрв та мөн бол над шиг хүний тухай л ярьж байна. Олны өмнө гарахаас ичээд байна гэвэл бурхан танд хийж байгаа гайхамшигтай ажлаас та хоцрох болно. Хэрв та мөн бол зоригтой байж урагшаа гараад ирээрээ. Бид таны төлөө залбирах болно. Гэх мэтэр тайлбарллаа. Рүүт босч ирээд нөгөө хүнийг тодорхойллоо. Тэр хүн бол баруун нүдэн сохор хүн гэлээ. Тэгтэл цуглааны хоёр дахь нэнд саригаа өмссөн нэгэн эмэгтэй сууж байлаа. Тэр эмэгтэй тайз руу дөхөж зогсоод энэ цуглаан цугаан хүмүүсээс баруун нүдэн сохор хүн надаас өөр байхгүй байх гэсэн юм. Англичууд ба энтгэгчүүдийн ялгаа нь энэ юм. Би түүнээс та Христэд итгэж өгнө үү гэж асуулаа. Тэр эмэгтэй үгүй би цэвэр хийнд үү гэлээ. Харж байна уу? Бурхан энэ эмэгтэй анхаарлыг өөртөө хандуулжээ. Бурхан ийм л замаар тэр эмэгтэйд сайн мэдээг хүргэж чадна. Би түнд би таны төлөө Есүсийн нэрээр залбирч болох уу та зөвшөөрч байна уу гэлээ. Тэр эмэгтэй болно гэлээ. Есүс бол Бурханы хүү гэдгийг та хүлээн зөвшөөрч байна уу гэлээ. Тэр хэсэг бодож байна. Тийм ээ гэлээ. Тэр хүлээн зөвшөөрч би түүний төлөө залбирч өглөө. Тэр эмэгтэй оройн явсан юм. Гэхдээ тэр маш олон гайхамшигыг харсан. Тэр бидэн дээр цуглааны дараа ирээд би хинд үе шашна яах вэ гэж асуулаа. Тэгт нэрүүт Бурхан танд үзүүлсэн зүйлийн төлөө та бурханд хандаж болно гэсэн юм. Ваямын уулзалтад өнгөрсөн зун Амстердамд би оролцсон юм аа. Тэнд эдгэрлийн цуглаан болж байлаа. Бурхан Рүүтэд мэдлэгийн үг өгч тэр цуглаанд бидээ иймэрхүү тайралт хийлгэсэн хүн байгаа талаар дүрслэн ярьлаа. Их хачирхалтай дүрслэл хэлж байсан болохоор Рүүт жаахан төгдөрч байлаа л да. Рүүт хэлж дуусахад нэгэн залуу босоод тэр чинь бие байв. Би нуруудаа хагалгаа хийлгэсэн юм. Гэхдээ тэд миний бүх талаас тайралт хийсэн юм гэлээ. Би тэр залууг сандалд суулгаад чи итгэж үү гэж асуухад тэр тийм ээ гэлээ. Бид чи хэзээ аврагдсан бэ гэхэд өнгөрсөн шөнө гудамжинд гэлээ шүү. Үнэхээр сайхан байгаа биз? Тийм биш гэж үү? Бурхан түүнийг хүнийх нь хувьд ямар их сонирхож байгаагаа тэр залууд илчилжээ. Тэгээд түүнийг эдгэхийн тулд дуудсан байна. Энэ өглөөний сургалтад дуусахаас өмнө эдний үг бидэнд ирж болох. Харин бид дараагийн сүнслэг бэлэг болох сүнснүүдийг ялах чадварын талаар сурцгаая. Мөн л олон тоогоор хэлжээ. Сүнснүүдийг ялгах гэж. Эдгээх бэлэг, гайхамшигыг үйлдэх бэлэг, олон янзын хэлээр ярих бэлэг гих мэт. Хэд хэдэн бэлгүүд нь ихэл дээрээ олон тоогоор бичигдсэн байдаг юм. Ялгах гэдэг нь сүнснүүдийг ялгаж тодорхойлно гэсэн үг. Сүнслэг мэдрэх үеч гэж хэлж болохоор бурхан танд үүнийг хоёр байдлаар илэрхийлж болно. Тэр танд
мэдлэгийн үгийг өгч болно. Тим тим хүн айдсын сүнстэй эсвэл унаж татдаг сүнстэй эсвэл үхлийн сүнстэй гих мэтэр тодорхой үг хэлж болох юм. Энэ бол нэг дэх арга зам. Эсвэл бурхан танд өөрийн зарцыг харуулж болох. Гэхдээ жирийн байдлаар бус, харин ер бусын байдлаар Рут бит хоёртой байнга учиртай сүнсийг бид даруй таньдаг. Тэр нь үхлийн сүнс. Хэрвээ хэн нэгэн хүн үхлийн сүнс тээж явбал түүний бие нүдний харцанд нь ил байгааг харуулдаг. Өөр нэгэн сүнс бол ид шидийн сүнс. 5 жилийн өмнө бид Нидерландд очсон юм аа. Бид тэнд эдгэрлийн цуглаан хийж байлаа. Олон хүн тэнд эдгэрсэн. Тэнд нэгэн жирэмсэн эмэгтэй Индонезиас ирсэн байлаа. Ойролцоогоор 8 сартай жирэмсэн том гидстэй эмэгтэй байлаа. Тэр эмэгтэй урагш гарч ирлээ. Бид түүн дээр гараа тавингуут тэр яг л ууртай муур шиг болсон. Тэр нүдийг минь самардах гэж оролдож над руу дайрл. Хит хитэн ирчүүд тэр эмэгтэйг хорж барьлаа. Бид түүний дотор ид шидийн сүнс байгааг тодорхойлсон юм. Бид түүнээс тэр сүнсийг гарахыг тушааж тэр эргээд хэвэн болсон юм. Дараа нь маш сонирхолтой зүйлийг бидэнд ярьсан юм аа. Би бүрэн ойлгоогүйч тэр эмэгтэй сатантай гэрээ байгуулж тэр цуглаанд ирэхгүй гэж шийдсэн байж юм. Тэр эмэгтэй үнэхээр хачирхалтай нөхцөл байдлаас ирсэн байгааг та харж байна уу? Тэр эмэгтэй араас 15 хүний төлөө залбирахад бүгд л ямар нэг байдлаар ид шидийн сүнстэй холбоотой байсныг мэдсэн юм. Тэд бүгд чөлөөлөгдсөн, ялгах чадвар нь зөвхөн чөтгөрийг таньхад зориулагдаагүй юм. Замун ариун сүнсний юу хийж байгааг, юу хэлж байгааг ялгах нь чухал юм. Мөн хүмүүсийн сүнсийг Есүс шиг ялгаж болно гэж би итгэдэг юм. Есүс Натаниэлийг дотроо залмихгүй, жинхэнэ Израиль хүнийг харах түн гэж тодорхойлж юм. Энэ бол маш ховор тохиолдол гэдгийг мэдээсэй гэж хүсэж байна. Харин Есүс Натаниэлийн дотор чухам ямар сүнс байгааг ялгаж харжээ. За одоо сурсан бэлгүүдийнхээ талаар дүгнцгээе. Бид одоо эдгээр бэлгүүдийг үйлдэх хэрэгтэй гэж бодож байна. Энэ мөчид ариун сүнсэнд найдахаас өөр бид ямар ч замгүй. Хэрв ариун сүнс ажиллахгүй бол бид юу ч хийж чадахгүй. Харин тэр үнэхээр итгэмжтэй гэдгийг би хэлмээр байна. Сүнслэг бэлэг авьяасыг дасгалж болох нь бидний мэддгээс өөр зүйлийг хийхэд хүргэдэг. Эрсдэл бий гэсэн үг юм. Эрсдэлтэй зүйл хийдгүй хүн үнэндээ юу ч хийж бүтээж чадахгүй. Рүүтийн тусламжтайгаар бид одоо юу хийх гэж байна уу гэхээр та бүгд бусад газарт ч харсан байх. Бид өвчтөе хүмүүсийн төлөө залбирна. 1970 оноос хойш эзний надад өгсөн энэ бэлгийг бид хэрэглэнэ. Би бэлгийг хүлээн авсан гэдгээ итгэлтэй хэлнэ. Өнгөрсөн 15 жилийн хугацаанд энэ бэлгээр дамжуулан мянган мянган хүн эдгэрсэн гэдгийг би баттай итгэлтэй хэлнэ. Гэхдээ бидний залбирсан хүн бүр эдгэрдэггүй би хэлье. Бурхны эрх мэдлээс бид давж чадахгүй. Энэ бол итгэлийн бэлэг. Биеийн тодорхой өвчнийг эдгэх ер бусын итгэлийн бэлэг. Эхлээд юуны өмнө доглон эсвэл хөл нуурт богино, за нуруу өвчтэй хүмүүсийн төлөө залбирна. Голдуу нурууны өвчтэй хүмүүсийн хөл нь урт богино байдаг юм аа. Хөл нь урт богино биш мөртлөө нуруу нь өвддөг хүнийг олох нь тун ховор. Би физик эмчилгээний эмч нарт үйлчилж байсан. Тэд энэ болж байна гэж надад хэлж байсан юм. Хэдийгээр одоо хийх гэж байгаа зүйл хачирхалтай ч энэ нь онол биш юм. Би тайзан дээр хүмүүсийн хөлний урт богиныг үзэж эхлэхэд зарим найз нар маань надад чам шиг ийм нэр хүндтэй библийн багш хүн ийм юм хийх нь тийм ч сайн биш гэж хэлж билээ. Тэднийхэр бол хүмүүсийн хөлний урт богиныг химжээд явах нь миний нэр хүндэд муу юм болох нь л дээ. Гэхдээ би одоо хүртэл явсаар л байна. Гол нь үр дүнгээс нь болоод өнөөг хүртэл явж байгаа юм аа. Эдгэрлийн цуглаан дээр хүмүүст бидний хандлага бол эмчийн адил практик сэтэлтэй гэж тайлбарладаг. Бидний зорилго бол өвчтөйг эдгэх. Бидний арга барил өөрч бидний сэтэл адил юм.
бид үргэлж эмч, совилогч болон эрүүл мэндийн салбарынханд талархдаг. Дэлхийд өвчтэй хүмүүс маш их байдаг. Заримдаа 3 дахь орондоо очиход тэнд эмнэлгийн тусламж авч чадахгүй яваа өвчтэй хүмүүсийг хараад нүд минь хальтардаг. Хүний хэрэгцээ, зовлонг бодох бодолд би гүн дарагддаг. Гэхдээ бид хийж чадхаал хийнэ. Тийм учраас би эдгээх билгэн хэрэгэлдэг юм. Би нурууны өвчтэй хүмүүсийг эдгээхээс эхэлдэг. Би ингэж үйлчилснээс хойш үйлчлүүлэгчээр өөр дутаж байгаагүй лээ. Америкчуудын 50 гаруй хувь нь нурууны өвчтэй. Үүний давуу тал нь гэвэл надад хангалттай их үйлчлүүлэгч байна гэсэн үг. Хоёр дагарт үр дүн нь илт харагддаг. Та ойлгож байна уу? Хүмүүс юу болж байгааг шууд хардаг. 20 жилийн өмнө итгэгчд нүдэн дээр нь гайхамшиг яаж болж байгааг харах боломжгүй байлаа. Харин одоо их юм өөрчлөгдөжээ. Нүдэн дээр болж байгаа энэ ганц гайхамшиг тухайн хүний болон чуулганы хандлагыг өөрчилдөг юм аа. Нэг түүх хэлье л дээ. Энэ бол жинхэнэ түүх. Гэхдээ их инээдтэй түүх юм аа. Хэдэн жилийн өмнө Америкийн нэгэн хотод байх методист чиглэлийн нэгэн чуулганд номлох урилга авла. Тэд бол евангелийн бөгөөд харизматик биш чуулган л да. Бид бүтэн сайнд 9-өөс 10 болон 11-ээс 12 цагт хоёр цуглаан хийдэг бөгөөд хоёуланд нь намайг номлооч гэлээ. Өглөөний 9-өөс 10 цагийн цуглаанд би маш аюулгүй номлож евангелийн хүрээнээс хальсангүй. Тэгээд 10-аас 11 цагийн хооронд дараагийн цуглааныг хүлээж байхад намайг өрөвцсөн юм уу нэгэн хүн надад та насан туршидын Библийн судалд суух уу гэлээ шүү. Би үндэ очих сонирхолгүй байсан ч зүгээр сууснаас дээр гэж бодоод зөвшөрсөн юм. Тэгээд надад хэллгүйгээр 2-оос 3 Библийн судлын ангийг нэгтгээд та заагач гэлээ. Тэд ингэнэ гэж надад хэлээгүй л дээ өгнө. Тэгээд дотроо юу заахаа бодох зүр. Христийн биед болж байгаа нэгэн өрнөлийг ярихаар шийдсэн юм. Тэгээд Христийн биед харизматик хөдөлгөөн хэрхэн өрнөж байгааг ярилаа. Миний юу яриад байгааг тэд ойлгосонгүй бололтой. Ямар нэг хариу байсангүй. Тэгээд би ариун сүнсний бэлэг авьяасын талаар зааж эхэллээ. Ийм зүйл ярих нь тэдний хувьд огт сонирхолгүй байгааг анзаарсан юм. Тэгээд би яриаха болоод шал дэмий цаг үрс юм хийж байна гэж бодлоо. Тэгээд би та нарын дунд хөл нь урт баг нь хүн байна уу гэж асуулаа. Тэгтэл ард сууж байсан нэгэн хүн гараа өргөлөө. Би таны төлөө залбирч өгч болох уу гэхэд тэр хүн тэгээ гэлээ. Би энд сандал тавьчихтаа. Та тэгээд энд ирээд сууна уу гэлээ. Түүнийг суулгаад хөлийг химжлээ. Хөлний урт багныг нүүрэн талын игнэнд сууж байсан хүмүүс харж байлаа л да. Тэгэд түүний богн байсан хөл ургаж нөгөө хөлдөг тэнцлээ. За харж байна уу гэлээ. Яг тэр акшнд тэнд байсан хүмүүсийн хандлага тэр чигээрээ өөрчлөгдсөн юм. Тэгэд тэнд байсан хүмүүс бүгд л залбируулахар боллоо. Хүмүүсийн хөлийг химжээд залбирлаа. Хөлөө хөнжлөөр хучсан нэгэн эмэгтэй холоос "Хөөй, миний төлөө залбирч өгөөч" гэж хашгирлаа. Тэгэхэр нь тэрэн дээр очоод хөлийг бариад залбирч гарлаа. Нэг хөл нь нөгөөгөөсөө богн байла. Залбирхад хөл нь ургаж эхэллээ шүү. Мөнөх эмэгтэй бүр баярлан хөөрч эхэллээ. Тэр эмэгтэй надад "Таасаа юу хийснэ мэдэхгүй байх гэж би бодож байна" гэлээ. Би түнд "Хэр би мэдэхгүй юм бол хэлэл дээ" гэхэд эмэгтэй "Би энэ хэрэгтэй судасны хатууралтай учраас өвдгөө нугалж чадахгүй байсан юм. Харин одоо тэр өвчин маань байхгүй болсон юм шиг байна" гэлээ. Би "Хэрв танд байхгүй болсон юм бол би харъя л да" гэлээ. Тэр эмэгтэй сандлаасаа босоод танхимын дунд ирээд бүх хүмүүсийн өмнө өвдгөө нуглан суулаа. Тэр цоо ирүүл болсон байлаа. Одоо тэр эмэгтэй өвчнөөсөө бүрэн салсан эсхийг мэдэхгүй л дээ. Бурхан л түүнийг эдгээсэн гэж би итгэж байна. Өөрийн санааг танилцуулахын оронд байгаагаа хийхэд тэр эмэгтэй түүнийг минь хүлээн авсан юм аа. Тэгээд сүлд нь юу болсон бэ гэхээр тэр танхимаас бүх хүн гарахыг хүлээж нөгөө эмэгтэй надтай уулзах гэж яарч байгаа нь илт байлаа. Тэгээд ганцаараа үлдээд Дерек Принс Вайб "Би Ромын католик шүтлэгтэй хүн. Би анх удаага протестант чуулганд ирж үзэж байгаа минь энэ. Тэд үүнд дуртайг нь би мэдээгүй байсан юм" гэсэн юм да. Тэд үнэхээр хүнд. Тэд амархан догдолдгүй хүмүүстэй. Би тэднийг хөдлөх гэж үнэхээр их ажилласан. Би маш их зүтгэгшинч үр дүн харагдахгүй л байлаа. Тэгээд 3 хүний төлөө залбирсанд тэд эдгэрлээ. Тэгээд би наригаа болгож "Тэд лав католикуд байхаа" гэж хэллээ.
Гажиргалтын тэд бүгд католикууд байлаа. Хэрвээ та пентекостүүдийг мэддэг бол тэдний авч чадаагүй юмыг католикууд авсан гэдэгт та итгэж чадахгүй байх. Тийм ээ. За тэгэхээр одоо бид үүнийг яаж хийх вэ гэхээр надад фенүгийн тусламж хэрэгтэй гэж бодож байна. Энд байгаа сандлыг жаахан урагшин тавиад өгөөч. Рут, чи миний Библи болон тэмдэглэлийг маань авч байх уу? За. Баярлаа. Тэрийг аваад ирэх үү? Баярлаа. Жаахан хол хол тавиарай. Жаахан хол тавь. За, за. Рут, энд гараад ирэх үү? Тийм ээ. Рут, энд гараад ирээрэй. За, за. Болж байна. Нана тавьчих. Баярлаа. Оо, сайхан байна. За, баярлаа. Та миний өмнөх цуглаануудад сууж байсан уу? Хонолуулууд нэг удаа. Та сандлыг хэрхэн байршуулж байгаагаас чинь би тааж мэдсэн юм. Тийм ээ. Бид бүх хүний төлөө залбирч чадахгүй, та бүхэн ойлгож байгаа бах. Энэ бол зөвхөн үзүүлэн төдий зүйл юм. Онол сургаалиас, бодит бэлэг авьяас хэрхэн ажилдгийг гаргаж ирэхийн тулд ингэж байгаа юм аа. Үүний төлөө л ингэж байгааг ойлгоорой. Рүүтэд хэлэх юм байгаа юм шиг байна. Эхлээд рүүтийг сонсцгоё. Цээжэр нөвдөж байгаа хүн энд байгааг би мэдэрч байна. Зүрхний өвчин байж магадгүй гэж айсанда та эмчэд үзүүлээгүй л байх. Хэрвээ энд байгаа бол гараад ирэхгүй юу? Эзэн танд хүрэх болно. Фену, бидэнд угтагч хэрэгтэй байна. Гараад ирэх үү? Бурхан таныг ивэг. Та жинхэнэ доктор уу? Юуны доктор уу? Оо, системчилсэн теологч уу? Системчилсэн теологч уу? Таныг энэ дэрсэнд баяртай байна. Зүгээр дээ, би хэлэх ёсгүй үг хэлсэн бол уучлаарай. Үнэхээр шүү. Яагаад гэвэл маш олон теологчд бурхны хүмүүсийн авах ёстой ивэлийг ивэлийн замд хөндлөсдөг юм. Таныг энэ дэрсэнд баяртай байна. Хэрв бурхан таныг дуудсан бол тэр таныг анхаарч таныг эдгэхийг хүсэж байна гэсэн үг. Бид түн дээр гараа тавиад залбирх болно. Юу ч болж байсан та эдгэрлийг хүлээн ав. Бурхны хүч танд хүрсэн ч зүгээр. Харагдах үеийн зүйл болохгүй ч та хүлээн авсаар байгаарай. Ойлгов уу? Ава, Есүсийн нэрээр танд бид талархаж байна. Энэ дүүд минь та хүрээч. Есүсийн нэрээр баярлаа эзээ. Амен. Гүнзгий амсга аваад Бурхны эдгэх оршихуйг хүлээн ав. Тийм ээ зөв. Есүсийн нэрээр бүх санаа зовнил явах болтугай. Амен. Баярлаа эзээ. Баярлаа эзээ. Амен. Бурхан танд хандсан гэрэлт ирээдүй би гэж хэлэвлэхийг хүсэж байна. Амен. Баярлаа эзээ. Бурхан танд шин үүд хаалга нээж өгөх болно. Энд биеэр амссан туршлагаас үүдэн харанх үед үхлийн сүудэр дор байгаа хүмүүст замч, хөтч, багш нь та болох болно. Тиймд зоригтой бөгөөд тууштай бай. Бүү ухар. Бурхан танд илчилсэн алив үннийг нэгүүлсэнгүй болоод мэрэгэн ухаанаар бусдад заа. Бурхан үүнийг тань хүндэтгэн гайхамшигт тэмдгээр батлах болно. Амен. Баярлалаа эзэ. Бүгдээрээ эзэнд Магдалины өргөлийг өргөцгөөе. За. Well, I think we'll start.
Нурууны асуудалтай байгаа хүмүүсийг дуудая. Бидэнд ердөө дөрвөн сандал байна. Энд гарч ирэхээс өмнө суудлаасаа та босох уу? Хэрвээ та нурууны асуудлынхаа төлөө залбируулмаар байвал би тантай эхлээд ярьмаар байна. Таны нурууны өвчний мөн чанарын тухай эхлээд мэдмээр байна л да. За. Тим хүн байна уу? А тэр эмэгтэй? Таны нур өвддөг үү? Та эмчлүүлж байсан уу? Ага. Нугас нуруунд явчин. Тэд таныг юунаас гэж оншилсан? Та асуудлынхаа жинхэнэ голомтыг мэдхүү. Ага. Энэ бол стресс. За, энэ эмэгтэй. Танд ямар өвчин байгааг нэ? Аха, за ойлголоо. Та бас гараад ирээрээ. Эмчид үзүүлсэн хүмүүсийг онцолж байгааг та анзаарч байна уу? Би ямар нэгэн шинэ асуудал үүсгмээргүй байгааг ойлгоорой. Таны асуудал юу? Аа, би тэр асуудлыг мэднэ. Та бас урагшаа гарч ирээд суун уу? Нуруу нугасны өвчтөе санаандгүй байдлаар бид таарлаа. Яагаад гэвэл маш олон хүн ийм төрлийн нурууны өвчтэй байдаг. Энэ асуудлаас салахын тулд зэрэг гаргасанд талархаж байна. Гараа илгэндээ тэрсэн тэр сахалтай залуу. Та ямар асуудалтай? Ага. Ямар асуудал байна? За, та бас гараад ирэх. Таны асуудлын гол нь та бурхантай холбогдохгүй байгаад байгаа юм. Бурхан хүрэх нэг хэрэг. Бурхантай үргэлжлүүлэн холбогдох бас өөр нэг хэрэг юм аа. Сандал аваад наанаа сууну. Босод хүмүүс төр зур суудалдаа суугаарай. Та бүхнийг залбирал ба магтаалаар эзэн тантану гэж хөсөж байна. Гэхдээ нүдээ битгий аняараа. Та юу болж байгааг харах хэрэгтэй. Хүмүүсийн төлөө залбирахад таач бас залбираарай. За, энэ эмхтэйгээс эхэлцгээе. Билнэ үү? Таны хөлийг шалгаж болох уу? За, ингээд. Нэг хөл тань нөгөөгөөс жаахан богино байгааг та харж байна уу? Одоо өсч байгааг харж байна уу? За, ингээд билнэ үү? Бурхны бүх сайн сайхныг хүлээн авна уу? Баярлаа хизэн. За, болж байна. Болж байна. Ингээд өвчний чөтгөр чамайг Есүсийн нэрээр хөөж байна. Зайл. Зайл. Есүсийн нэрээр. Тийм ээ. Яг одоо энэ биеэс зайл гэж тушааж байна. Та хань ялгаж гарга. Та гаргах ёстой бүгдийг. Хань ялгаж гарга. Амен. Баярлаа хийсэн. Тийм ээ. Түүний амьдралд байгаа санаа зовнил, стрессийн хүчийг Есүсийн нэрээр та эвдээч. Тийм ээ. Гадагш гарга. Энэ бол стресс. Гүнзгий амьсгалаад гаргаарай. Баярлаа, Иесус. Баярлаа, Иесус.
Тийм ээ. Та эзний чөлөөлтөд хамт оролцох ёстой. Зөвөө. Сайн байна. Дутуу дэлмэг хийхгүй тулд бүрэн гарга. Дайснаа үзэн яд. Тэр таныг дэндүү удаан тарчлаасан. Есүсийн нэрээр намайг орхи сатана гэж хэл. Ид шид алив сүнслэг зүйсэд оролцсон бүх оролцоогоо эзний өмнө илчил. Ид шид алив сүнслэг зүйсэд оролцсон бүх оролцоогоо эзний өмнө илчлээрэй. Есүсийн нэрээр. Амен. Амен. За ингээд баярлаа хизээ. Түүнийг чөлөөлөгдөхт нь дэргэдэн байх нэг ажилтан байвал их сайн байна. За та хүрээд ирэх үү? Түүнтэй хамт байж энэ эмхтэйгийн төлөө залбирч өг. Олон янзын юм хийх хэрэггүй. Зүгээр л энэ эмхтэйгийн итгэлийг урамшуул. Тэгвэл энэ хүн бүрэн чөлөөлөгдөх болно. Бид нэг хүн дээр бүх цагаа өгч болохгүй учраас дараагийн хүн рүү явцгаая. Таны асуудлыг үглээ. За ойлголоо. Одоо сонс. Танд сонголт өгье. Та өндөр болмоор байна уу? Намхан болмоор байна уу? За, энэ бол амархан. Нөгөөх нь хэцүү. Таны хөлийг шалгая. Өсгийг харуул даа. Таны өсгий бараг л энэ тэнцүү боловч зүүн хөл чинь зүүн хөл тань жаахан багнав. Таны хөл ургаж байгааг та харж байна уу? Бурхны хүч. Таны дотор байгаагийн шинж бол энэ юм. Энэ хүчийг та хүлээн ав. Баярлаа. Баярлаа. Амен. Баярлаа. Миний хичээлийн тоймд байгаа хоёр зүйлийг танд би хэлээгүй юм байна. Эхнийх нь бид эдгээх үйлчлэл хийж байхад муу сүнс ил болдог. Есүсийн үйлчлэлийн үед ч тийм байлаа. Өнөөдөр ч бас тийм юм боллоо. Бид үүний нэг илэрхийллийг өнөөдөр харлаа. Нөгөөх нь анх Рүттэй танилцахад Рүттийн нурууны дээсх нь зөрчигсөн, нуруу нь мушгирсан байсан юм. Одоо Рүттийн нуруу цэх ямар нэг зөрүү мушгираа байхгүй болсон. Тэр бусдын төлөө зогсох жинхэнэ итгэлтэй болсон. За таны асуудлыг үлээ. Та хөлдөө бэхлэгч зүүдгүү. Асуудал байгаа нь тодорхой байна. Та хөлийнхөө урт багны зөрүүг харж байна уу? Бараг 2 см-ийн зөрүүтэй байна. Ярьж байх үед хөлтэй нь ургаж тэнцэж байгааг та харж байна уу? Та бүгдийг хүлээн ав. Бусдад бүү санаа зов. Таймнаар бүгдийг хүлээн ав. Амен их эзэн. Түүнийг бүх өвчнөөс Иесусийн нэрээр чөлөөлж байна. Та маш их зовсон. Бурхан надад хайртай үгүйд ч та эргэлзэж байсан. Таны урам алдарсан байсан. Өнөөдөр тэр танд хайртай гэдгийг, танд итгэмжтэй хандсныг, таны төлөө санаа тавьдгийг, танд ховчлон хандсныг та харлаа. Түүний хайр ерөнхийд нь биш ээ. Баярлаа. Баярлаа эзэн. Амен. Баярлаа их эзэн Есүс ээ. Гараа дээш өргөөд түүнийг яг одоо магтаарай. Бүхнийг талархалтайгаар хүлээн ав. Баярлаа эзэн. Баярлаа эзэн Есүс ээ. Эзнийг чимээгүйгээр магтацгаая. Баярлаа эзэн. Баярлаа эзэн. Баярлаа их эзэн. Баярлаа. Амен. Амен. За, танд ямар асуудал байна? Тийм ээ, та тусгай гутал өмсдөггүй үгүй юу? За, за. Та сая үгийг сонссноо? Баярлаа.
Aha. Рут танд дараа байдлын сүнс байна гэж хэлж байна. Бидэнтэй байнга учирдаг сүнс бол тахир дутуугийн сүнс юм. Тэр сүнс хүмүүсийн биеийг мушгируулж, нурууг нь далилгаж, үе мөчийн тахир дутуу болгодог. Хэр бид тийм сүнстэй толбол та өөрийгөө онцгой тахиолдол гэж битгий бодоорой. Энэ бол маш элбэг тахиолддог. За эзэнтэй холбогдъё. Та юу болж байгааг харж байна уу? Таны хөл одоо энэ тэнцвэр болсныг харж байна уу? Бурхан таныг сайн эдгэлээ. Баярлалаа их эзэн. Амен. Бурхан танд өгөхийг хүсэж байгаа бүхнийг одоо хүлээн авна уу? Бүхий л төрлийн урамгүй байдлыг Есүсийн нэрээр эсрэг үтж байна. Амен. Бурхан тантай ярьж байна. Амен. Амен. Баярлалаа их эзэн. Баярлалаа. Амен. Амен. Болж байна. Бурхан тантай ярьж байна. Та хүлэн зөвшөөрч байна уу? Та гараа дээш өргөн түүнийг хүндлээрэ. Ерөөлийг гараараа дамжуулан хүлэн авдаг гэдэгт би итгэдэг. Амен. Эзэн. Түүний гараар дамжин түүний бие ар нуруу эдгэрэл хэрэгтэй байгаа бүхий л газарт та хүрээч. Есүсийн нэрээр. Амен. Есүсийн нэрээр баярлаа. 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 Амен. Танд өгч байгаа бүхнийг хүлээн аваарай. Зүгээр л хүлээн ав. Зөв юм. Мэгшин уйлмаар байвал уйлаарай. Уйлаад гарга. Энэ бол дорой байдлын сүнс. Түүнийг гарга. Тийм ээ. Мэгшин уйл. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр гар. Зөв. Яг одоо гарга. Үзэн яд. Ханиалга. Хоолоогоороо гарга. Тийм ээ. Есүсийн нэрээр. Тийм ээ. Есүсийн нэрээр. Гар. Есүсийн нэрээр. Зайл. Сатана, чи илчлэгдсэн учраас яг одоо Есүсийн нэрээр гар. Гар. Тийм ээ. Амен. Есүсийн нэрээр. Амен. Есүсийн нэрээр. Билнэ үү? Ингээд. Амен. Яг одоо өөрийн амьдралыг эзэнд даатах гэж бурхан хүсэж байна. Чөлөөлөгдөөд зүгээр л нуруугаа бурхан тарвлаад явж болохгүй. Түүнд амьдралаа даатах. Энд суугаад хувьчлан түүнтэй яраарэ. Амен. Цаг бага байгаа учраас энд байгаа хүмүүсийг буцаад суудалдаа суухыг хүсэж байна. Эзэнтэй үргэлжлүүлэн холбогд. Түүнд үргэлжлүүлэн талрах. Миний дотор ер бусын хүчээр ажиллаж байгаад баярлалаа гэж бурханд үргэлжлүүлэн хэл. Бурхан та бүхнийг ивэх болтугай. За энд байгаа эмгтээд илүү зөвлөгөө тусламж хэрэгтэй юм шиг байна. Харин бурханы хийж байгаа ажилд үргэлжлүүлэн талрах. Бүү зөкс. Ойлгов уу? Тийм ээ. Бидэнд 5 минут л үлдэж. Юу хийх вэ? Бид дахин 4 хүний төлөө залбирна. Тэгээд л тарцгаая. Нурууны өвчтөе, нурууныхаа төлөө залбируулах хүсэлтэй хүмүүс урагшаа хурдан гараад ирнэ үү? За, тэнд байгаа эмэгтэй, танд ямар асуудал байна? Чанга яраарэ. За, гараад ир. Гараад ирээ. Өөр. За, тэр залуу. Тийм ээ. Та. Танд ямар асуудал байна? За, гараад ир. Танд ямар асуудал байна вэ? Оо, бид таныг хайж байсан юм. Дахиад нэг. Ямар асуудал байна? За, энд сууну. За, өөр. За, тэнд байгаа цагаан судалтай, улаан цамцтай тэр эрэгтэй. Та гараад ирнэ үү? За, бүгдээрээ бурхнаа үргэлжлүүлэн магтая. Нүдэ аних хэрэггүй. Бид юу болж байгааг харах хэрэгтэй болохоор нүдэ хараатай. Чигээр нь бурхныг магтаарай. Амен. Цаг баг байгаач бид илүү ихийг хийнэ. Маш хурдан хідэн зүйл хий. Тэгэд юу болохыг харцгаая. За, ингээд.
Та асуудлаа дахин хэлдэм. Үе мөчний өвчнө. За ойлголоо. Үе мөчний өвчнийг муу сүнстэй тэмцэж байгаатай адил шийднэ. Таныг гомдохгүй байх гэж бодож байна. Таныг муу хүн гэж байгаа юм биш ээ. Харин таныг зовоож байгаа тэр муу сүнсийг хэлж байгаа юм. Ойлгов уу? Би яв гэж хэлбэл таны хийх ёстой ажил юу вэ? Та явуулах ёстой. Зөв ээ. Та хэлсэн шүү. Та сандлаа налаад суугаарай. За, за ингээд та одоо эзэнтэй холбогдо. Тэгэд юу болохыг харъцгаая. Таны өвчний нэг шалтгаан нь зүүн хөлт нь баруун хөлнөөсөө жаахан богино байна. Харж байна уу? Та хөлөө урагшлуулах хэрэггүй. Зүгээр л суудгараас уу. Аа. Ингээд суугаарай. Ургаж байгааг та мэдэрч байна уу? Тийм ээ, эзэн эдгэхэд халуу өргөдөг юм. Амен. Эзэн яг одоо Есүсийн нэрээр түүнийг зовоож байсан үе мөчний өвчнийг түүнээс чөлөөлөөч. Түүнийг явуул. Гар гэж тушааж байна. Тийм ээ, мэгшин гарга. Есүсийн нэрээр гар. Тийм ээ, бүгдийн. Тийм ээ. Та өөрөө тэр сүнсийг үгүй ядах хэрэгтэй. Бид таны өмнөөс түүнийг хийж чадахгүй. Та явуулах ёстой. Амен. Одоо түүнд талархаж эхэл. Тийм ээ, баярлалаа Бурхан. Баярлалаа Эзэн. Зүгээр зүгээр. Мэгшин ууж гарга. Хэрв та бидэнтэй хамтран ажиллахгүй бол би таныг чөлөөлж чадахгүй тийм ээ. Бусад хүн таныг юу гэж бодох нь хамаагүй. Тэр дэмж чухал биш. Тийм ээ. Санаа зовлтгүй. Бурханаас уучлалгүй аливаа холбоосыг тасал. Тийм ээ. Ингээд Их эзэн зурхаатай холбоотой холбоосыг та таслаач, уучлаач. Есүсийн нэрээр би таслаж байна. Та өөрийгөө сатананы иргэшээлд оруулсан байна. Мэрэг төлөг ид шид зурхайд өөрийгөө зөвшөөрсөн хүн сатананы иргэшээлд өөрийгөө оруулдаг. За зүгээр ээ. Бид тэнийг буруутгаагүй. Бид зүгээр л тайлбарлаж байна. Түүнд өргөлжлүүлэн талрах. Бүхэл гутамшиг таны дотроос зайлан одог. Тийм ээ, зөв зөв. Бүгдийг нь гарга. Та юм тэрэ хэргэлдэггүй. Энд таны эмийн нөлөө бас яваад байх шиг байна. Эзэн Есүсийн нэрээр энэ хүний амьдралыг барьж байгаа аливаа сатананы савраас чөлөөлж байна. Есүсийн нэрээр дүгнэ. Та түүнтэй хамт байж байгаач түүнээс дахиад өөр сүнс гарах ёстой. Харж байна уу? Бидэнд цаг бага байгаач үүнийг хийх л ёстой. Чөтгөрт энэрэнгүй хандаж болохгүй. Одоо маш чухал нэг зүйл байна. Бид заримдаа ууртай юм шиг харагдах байх. Бид хүнд нь уурлаагүй. Харин түүнтэй хамт байгаа чөтгөрт уурлаж байгаа юм. Чөтгөрийг үгүй ядах нь нүгэл биш ээ. Үнэн дээр харин чөтгөрийг үгүй ядахгүй байх нь нүгэл юм аа.